Үзэгчин билүү. Химитлээ, химитлээ, химитлээ. Хөгжилтэй хиймэртэй золбоотой. Азтай залуу, азтай залуу, азтай залуу. Азтай залуу, азтай залуу Супермен. Химитлээ, химитлээ, химитлээ. Хөгжилтэй хиймэртэй золбоотой. Азтай залуу, азтай залуу, азтай залуу. Азтай залуу, азтай залуу Супермен. Азтай залуу, азтай залуу, азтай залуу. Азтай залуу, азтай залуу Супермен. Сайн байцгаана уу, эрхэм мөндөд үзэгчдээ. Би Азтай Монгол хошин шоу дөгдийн их үехэд бэлэн боллоо. Эртээ урдын цагт гэвэл худлаа болно. Энэ л цагт юм гэнлээ. Бата заяа гэж нэгэн сайн эр гурван хүүхэд эхнэрийн хамт амьдарч ирсэн гэнлээ. Ууган хүү Баатар хүү нь болвол усны тэрэгний жолоочийн хүүхэд юм гэнлээ. Өвөгүй муу зангаасаа болж алдаж явдаг нэгэн юм гэнлээ. Будаа хүү манлай нь болвол бахны тэрэгний жолоочийн хүүхэд юм гэнлээ. Гэнэн томоогүй зангаасаа болж алдаж явдаг бас нэгэн гэнлээ. Отгон хүү төөтөн болвол олдмол нэгэн хүүхэд юм гэнлээ. Ийм л гурван хүүхэдтэй амьдарч ирсэн гэнлээ. Бата заяа. Бата заяа энэ гурван хүүхдээ өөрийн хүүхэд биш гэдгийг мэдэхгүй. Мэдээч ах юм билээ дээ. Мэдсэний ч хэрэггүй үстэй. Мэдсэн ч нэмэргүй үстэй. Гэтэл эдний дорилцоо нэгэн цагаан тэмээ гарч ирж гинэ. Тэр цагаан тэмээг энэ хэд аваад нухсан гинлээ. Үүнээс болж юу болохыг мэрэгэн үзэгч та бүхэн тунгаан болгоов. Хүүс заяа. Хүүс заяа. Юугээ ташхираад байгаа юм бэ? Үгүй чи чинь юугаа бодоол гөлрөө явдаг юм бэ? Яах вэ? Тэр цагаан тэмээний эзэн гараад ирвэ дөө. Надад тэгээд хэцүү юм боллоо. Гай газар дороо. Юугээл 3-3 жил эзэнгүй байсан цагаан тэмээг гинт алаад эзсний дараа эзэн нь гараад ирэв гэжтэй. Миний өгш битгий санаа зовоо. Мэдэх. Муу юм модон удлаатай гэдгээ гинт эзэн гараад ирвэлч тэгээд дүүрлээ шүү дээ. Үгүй нэрээ ямиг яаж мэдэх вэ? Миний өгшин гурван хүүтэй сайн захиж хэлээрэй. Тэр үнэ шүү. Үгүй нэг эмтнийг. Энэ төө ёстой нэг гинэн цайлгаа юмсан шүү. За. Наадах чинь л хүн тэлж Аваа. шүү. Би нэг юм асуух бол ерөөсө бодоод болдгоо. За. Би хаанаас төрсөн? Юу яриад байгаа юм бэ чи? Чи хаанаас төрдгийг? Чи ихээс л төрдөг юм байгаа үстэй. Өө энэ хойд банзаргоо намайг чи чи бол байцааны голноос гарсан хүүхдээ л гэдэг байгаа байхгүй юу? Ээж нэг одоо байцааны гол болж таарч. Тэгээ би ээжээсээ гарсан юм уу? Тэгэлгүй яа. Хүү банзаргоо бүр тэр үдгээд аавыг минь штэ илжигнээс төрсөн гэж ярьсан штэ надад. Чи яа бодгохгүй дэмий бата усуудын үгэнд итгээд юм тийм яриа юм. Ичээ. Ой ээж. Энэ марварчтай би бодосоо бууж та. Ёстой нэг муу санаатай хүүхэд юм аа. Аав энэ нохоогоо хорилдоо. Аа? Нохоогоо хорилдоо. Юу гэж тань? Өөрийн чинь нохоо чамайг бурддаг юм алаа юм. Урд ороо зам заагаад яв. Наа мөрөн дээр чигш гэж яваа. Ардаас бити дагаад ээ. Цогцох гээд байгаа юм шиг санагдаад. Хажуу дагаа яв. Муу санаатай юм бэ. Сайн юм бэ танд чи. Йоо салхилаа явчих хатгаа. Аль ээж нээж нээж. Тэ болоо бол боогод алчих юм бэ яа. Йоо ёо мөрөн бутлаа ичта. Хаашаа би. Чи ч одоо хаанаас юу олоод өмсчихөө вэ? Оо яг хуу явж ирсэн чи нэг онгоц унчиж дотор нэг жолооч байна. Аа тэгээд одоо айм авраарай гэдэг. Одоо яашиг сүлд нь хэрэг төвөгт орж магадгүй ч зүгээр малгайг нь аваад өмсчлөө. Өөш яаж болт гэж. Үнэн үү? За худлаа аваад тоглож чинь. Энд гэхдээ найдвартай юм аа. За. Одоо эндээс юм унсаж яах ч вэ? Найдвартай. Оо. Хүн амт чулуу модоо шидэж яах ч вэ? Бас аминтай. Хайртай шүү. За маа миний хүү халуун цай уу? Халуун халуун. Сайхан халуун цай уу? Аав ахмадаараа төрүүлээдэг амсаад үсттэй. Би залуу хүн штэ аава. Чи ер нь яасан ёр юм муу хүүхэд вэ чи чи. Төрсөн их чи чамд хор хүүхэдтэй. Аа би уучаа. За за чи яах вэ? Хэрэггүй миний дүү. Чи чи залуу жоохон настай байгаа сте. Аав ахмад төгсөн настайгаараа дууг. Чи За миний хүү суу суу суу. Суу. Алуу ахын дүүн дээрээ цуугаад та. За бас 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 бас. Яа. Энийг ач тийг босгоогүй үлгэр шиг болоод гэж бодохгүй. Ээ. Яа ястай. Ой нөгөө муу манта хаа байна. Хүү шөвгөө. Манлаа гэснээс манлаа гэж ёстой Ээ ээ наа шүлсээ ханаа томоо тусч. Хүүс нь хазаасан хүү байна. За. 2 хоногийн өмнө манлаа мориноосоо унаад 2 км газар чирэгдээд. Аа. Тэгснээ юу гэсэн гэж би өгсөнгүү би өстө азтай азтай гэж байгаа юм да. Өө та шүүхтэй. Өө за. Яа яста хацтай хацтай хамраа галзуу унсан бол яана ээж. Ямар юмных наад байдаг болгоомжтой яваач чи. Харин тий. Аа би сумын төв орчод ирлээ шүү дээ. За. Тэнд шинэ эрүүлжүүлэх байр барьсан. Би яста хацтай. Тэнд чи хонлоо шүү дээ. Хоноо туу цайжлаад гарлаа шүү дээ. Яа. Амар хацтай байгаа. Тэнтэй зүгээр ав. Бататай зүг орсон. За тийм баха. Одоо хоёлаа нэг баяр тэмдэглэх хүн гэдэг чинь айгуу бол эрүүлжүүлэх хийх гээд байж тээ. Тэгээд хөөш аав анхны эрүүлжигч хүн боллоо гэд хүндэт самбар дээр зургийн маань тавилаа 6 талаас ингэж ингэж авах болоос янз бүр гоё. Ээ тэнгээ тэнгээ. Ямар юмных наад байдаг юм бэ чи одоо. Тэнэг минь чи ингээ эрүүгийн ертөнцид бүртгэж байгаа юм дэр тээ. За тэр яах. Өөш. Миний хүүхдүүд аа гэж бай. Энэ урд байсан нэг цагаан тэмээ байна шүү дээ. Оо тийм манайхны гаргаж ицсэн үү? Тэгээд яваа гэж. Ам чи түргэж байгаа тэрх нүг доров. Бидүү. За та нарт анхаарал хэлдэг шүү дээ. Энэ тухай ямар нэгэн хүн юу гэж асуусан мэдэхгүй л гэдэг гараа. За энэ мэдэхгүй гэдэг үгсээ мянган үгний тагтай юм шүү. Одоо мэдэхгүй л гэдэг юм байна тий. Тэгээ мэдэхгүй л гэ. За юу. Хөөш цаа чи хэсгийн төлөөлөгч. Яана цааш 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 орцоо. За болгоомж. Томоо. Ташаага мартаад байна. Дэндүү мартамхай юм а та нэр. Одоо өвгөн толгой одоо үдийн насанд харин ийм л болчлоо. Гэхдээ тэгтээ ахын нэг юм асуучих юм миний хөө. Үгүй ч одоо өдрийн тал чамайг дагаж явлаа энэ чинь. Өгсөн толгой би одоо ямар хэрэг хийсэнтэй чамд ингэ туугдаж явдаг байна. Иш дөрж аах минь. Та хэрэг хийгээгүй. Та цагаан тэмээгээ алдчихаа таны цагаан тэмээний эрэлт та бид хоёр явна. Цагаан тэмээний. Тий. Миний цагаан тэмээний юу? Тэгэхгүй яадгийг. Оо хуйлаа чи цагаан тэмээ тэгээ жин тээж яваа иргүү. Ямар хурдан мартамхай юм бэ? Харин тийм Үгүй ээ. штэ үгүй. За. Хөөс, Одоо эрэлт тэмээний эрэлт явна ойлгож байна уу? За. Одоо энэ заяахыгаар ороо тэмээний чин талаар нь сураг ажиг гаргаад тийм ээ. Заяа гэдэг хичээд байгаа юм уу? Тэгэхгүй яадгийг. Уйдчих чи эд буугаа явж ороо золгоос гарын сар шин болж байна чинь аа. Зуны дунд сар болж байна. Хаашаа тамтай юм бэ наач. Үгүй энэ зам дуусаагүй юу чи яс дуусгүй зам тий. Оо сайн байна уу төлөөлөгч. Сайн байна Өө Сайхан хөөрхий чи байна. мөндөө чи за. За сайн уу заяа минь За. болохгүй чи сар шин болоогүй вэ штэ чи. За шинэ жилийн мэнд хүргэе. Happy New Year гэдэг баха. Юу яриад байгаа юм бэ чи чи? Зуны дунд сар болж яах чи юу шинэ жил мэл яриад байгаа. Үгүй чи зам дуусаагүй юу? Яс дуусгүй зам бэ чи. Үгүй чи чинь ойр тарагдахгүй хайч юм даа гэх юм байна. 3 4 жил лав таарсангүй. Үгүй чи үдийн насанд зэрэгт явчихна гэж баймааргүй юм. Юу яриад байгаа юм бэ чи чи одоо? 7 хоногийн өмнө чи үтээр энэ хөтөл төр таараа үсттэй. Хэн чи битэр таарсан гэж юу? Хүм сони юм аа. Байгаа штэ байгаа. Өө хөөрхий минь тэгэлгүй дээ. Би энэний нэг юмыг өрдөө мартчихгүй юм. Энэ чи залуудаа нэг ганц хуруучаад. Бөө уулаа майлаа. Тэгтэр нь би яг хар цайн зүрж өгөө нэг идгээж үлээ. За битээ худлаа яриад бэ чи ёо. Тэр чи бадам сэрээ тэр шүү дээ. Бот хин золгийн бадам сэрэж тий. Бадам сэрэж чи танаа хатан баа билүү. Та битээ худлаа ярьсан. Шээ биш. Хаашаа. Сайн байна уу хэсгийн төлөөлөгч. Сайхан тусч байна уу? Сайн байна уу доржоо өгшөө. Сайн байна уу хөөш ин чин танаа том охин чи бөөр зүнчээ шүү дээ. Оо тэгсэн юм байна. Манай ихнэр байж чи юу яриад байгаа юм бэ? Ихнэрээ. Тэгэхгүй яах. Ихгүй яах юм бэ? За туучин би ихнэр чи танилгүй ядгийг. Юм уу золиг чи шинэ ихнэр авч хөөш. Чи. За танилцъя. Байсан, байсан, байсан. Байлуу. Байсан юм байна, байсан юм байна. Байлгүй яа. Нэрээ нэг юм гөхүүхэн байсан тий. За хойш. За дээшээ сууцгаа. Та хоёр ч манайхаар яаж яваа улсууд уу? Хүүхээ цаа хоол иж бороо. Мөнгө зээлж ирээвдээ. Байхгүй аа хүүхдүүд минь. Доржоо. Байж чи манайд ирчээд байна штэ. Юу яриад байгаа бэ чи? За яах юм бэ? За яах юм бэ? Манайх шүү. Энэ Монгол гэрнээр ялах хийцгүй адилхан шүү. Хаашаа юм бэ? Таны бүр мартах давтамж нь ихсээд өгөх ямар хайшаа юм бэ? За ингэнэ. За яах? Танаас нэг хэдэн зүйлийг тодруулдаг юм заа юу? За та ийшээ орж. За яахаас асуу. Та ийшээ орж. За тэгэхээр за яахаа. За танай энэ урд дээр байсан цагаан тэмээ хайцсан бэ? Байсан юм уу? Юу яриад байгаа юм бэ? Өчнөө уулзсан шүү дээ. Тэр тэмээний чи мөрөн явж байгаа танай гэрийн үүдэн дээрээ тасалдсан байна. Би одоо ямар юм цагаан тэмээг алддаг байна. За яг оо энэ мал маллаг гэдэг чи арчаа шүү дээ тийм ээ гоо. Арчааг бол цагаан битүүл хүрэн тэмээг ааж алтна хүүхдүүд. Орж яхаа. Та цагаан тэмээг алдсан шүү дээ. Бити галзуу хэн би юу? Надад цагаан тэмээ байх ч үгүй ш. Ямар учиртай бэ? 7 хоногийн өмнө алдсан гэдэг өргөж өгсөн энэ байна шүү дээ өргөж өгч байна. Хэ одоо би юу? Тэгэхгүй яадгийг цагаан тэмээ алдсан тэр энэ. Одоо би өөрөө өргөж өгсөн. Тэгэхгүй яадгийг. Тэгвэл цагаан тэмээ байлгүй яадгийг цагаан тэмээ өгөөч өгөөч. Өгөөч гоо цагаан тэмээ өгөөч. Байсан юм байна нэрээ цагаан тэмээ өгөөч. Юу яриад байгаа бэ? Юу чиний цагаан тэмээ? Одоо өгөөч байна. Олж өгөх гээд яваад байна. Ахаа би мэдээд байгаа шүү дээ. Гэтэл мэдэхгүй дээ. Тэ аваа би мэдэхгүй байгаа тий. Би ерөөсөө мэдэхгүй байгаа тий. Чи тэр тэр ямаа хөш. Тэр гэрээ бүрээс ороод дуслаа. Яв яв яв. Гүгөө. За. За яхаа. Гурван хүүхдээс нь тодороод байгаа юм. Та цаашаа орж аа. Гурван хүүхдээс нь тодороод байгаа юм. Цаашаа орж. Цаашаа орж. За манай гурван хүүхд одоо тодрох юм бол тодруулнаа, тодруулна. Энэ нэг цаад зогсож байгаа зэвүү царайтай нөхөр чи юу вэ? Үсээ гус уулсан байхыг бодоод шаврангийн луух гаруу. За яах шүү дээ, дурж яах юм бэ? Үгүй манай бацаая юу та? Тэгэхгүй яах вэ? Үгүй сайн уу хөөш. Чи одоо Энэ нэг юм ердөө мартгүй юм. Энэ чинь ганц хуруулчаа тийм. Бадам сэрээд, бадам сэрээд. А тий. Хаашаа юм бэ? Доржоо, ой, доржоо. Та энэ толгой чинь бүр мод болжээ. Чи бити дамжиглаад байж. Анх таарлчаа дамжигдгийг зүгээр. За. За дурж яах ингэлээ. Энэ гурван хүүхдээс сэжүүр гарлаа мэдв. За. Тэгэхээр гурван хүүхдээс нь одоо тодруулах авна. За миний. Одоо тодруулах авахдаа би юу гэж асууж байна? Хин юу гэж хариулж байна гэдгийг та миний хажууд гэрчийн итгээдэр сууж байна мэдв. Ах нь хүний яриаг цээжлээ суух юм болж байна. Тийм. О тэр чинь ганц чаддаг юм тэр чадна ах нь. За. За байцаа. Хай мандаа. За сайн байна уу? За энэ урд дээр өс цагаан тэмээ хайцсан. Өө тэр цагаан тэмээг асууж байгаа юм уу? Өө их утсан цагаан тэмээ дээ тэр чинь. Буянтай сайхан цагаан тэмээ дээ. Ингэхгүй юу? Нэг өдөр нэг харанхуй шөнө тэр цагаан тэмээг чинь гурван хүүхдтэй ядруу ядуу айл юм байна. Ялаа батган шавуулаад нөгөөдгийг чи гаргалаа. Том хүүхд нь урд төлийг бариад, баг хүүхд нь хойд төлийг бариад, дунд хүүхд нь утга шүүг бариад нөгөөдгийг янзлахгүй юу? Тэгээд хэдэн хүүхдүүдийнхээ холоолыг борлуулад тоогоо тосолсон тийм нэг явдал болсон юм байна. Ай, майса. Ийм байх ёстой байхгүй юу? За хэдэн авч идсэн танах. Тэгэж идсээл ёстой азтай байлаа. Тэр ёстой азтай байл шүү. Солиороод байгаа юм бэ? Чи ч өөрөөсөө гаргасан юм биш үү? Үгүй ээ, гүү манайх юу гэж алж идчихийдгийг мэдэхгүй. Мэдэхгүй гэдэг үг чинь мянган үгний таглаа мэдгүй. Энэ нэрийг харж айчтай шүү. Энэ ямар байдлаар юм бэ? Гэхдээ сэжүүр гарлаа. Гарлаа минь их гарлаа. Та сая тогтоосон биз? Бүгдийн сайхан тогтоолоо их сүрхийн сайхан юм ярьлаа шүү дээ. Юу гэж ярив? Аа. Юу гэж ярьсан? Мэдхгүй хүмүүс мянган тагдаа минь их хооч. Йоо энэ өстө бүтггүй гэрчээ. Ой миний хөө сая чи ингэсэн шүү дээ. Энэ хүүхд чи азын сугад хоцсон юм хайш юм бэ. Тэгээ ялаа хоцсон гэв юу хоцсон гэв нэг юм болсон шүү. За тэгээд нэг холигтой юм ярьсангүй та нар. За за за. Хай та та. Юм уу гинэ хөөрхий. Би хамаг юм ярина. Та энэ урд дээр байсан цагаан тэмээ хайцсан миний гоо. Өө энэ урд дээр байсан цагаан тэмээ юу? Ахаа би тэрийг чи мэдэн штэ. Би мэдэн харсан байхгүй юу? Зү. Өө тэгтэл мэдэхгүй л дээ. Яагаад вэ та нар? Гэхдээ ахаа чи мэднэ үсттэй. Үгүй тэр цагаан тэмээ штэ энэ тийм ээ? Тэгээ яагаа? Тэр чи хин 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 хин. Тэгтэл мэдэхгүй л дээ ахаа. Мэдхгүй гэдэг үг мянган үний тагдаа гэж аав хэлэрэй гэсэн байхгүй мэдхгүй ахаа. Тэгээ мэдхгүй юу? Мэдхгүй тэгтэл тэгтэл байгаа ахгүй да. Энэ яг хүүхдүүдтэй мэдхгүй гэдэг үг заагаад өгчжээ юм. Ямар байдлаар юм бэ? Тэгтэл тэгтэл гэдэг чинь нэг юм байна гэсэн үг. Байна. Байна. Тогтоосон уу? Тогтоолоо та хоёр ха гэж ингэсэн үү? Тэгсэн. Тэгсэн шүү дээ. Тэгээд нэг хөлөгтэй мэрдгүү 1000 таглагаар дуусах шүү дээ. За за. За өөрөө ноцолт да. За энэ Баатар хүү юм хашраа. Энэ мөгийн амнаас үг гарахгүй. Энийг яаж хийж байгаа вэ? Унгаа ам да. Баатар хөө. За миний. Йоо. Ардаас үдгэж гээд байгаа юм шиг байна. За юу болсон байцаатай авах чи юу? Тэгнэ. Маш зүйтэй наад бичиг засаад дорж байгаа чи. Яг үнэ. За доржгоо сайхан бичсэн шүү мэдүү. За юу болсон яасан ийсэн хин юу чи юу? А хооронд ч яриаг бичээд байгаа. Маш тодорхой сайн зүг бичсэн шүү. Артыг юм чи гэрч болоо. За яасан гэдэг юу байсан хаана юу байсан? А? Энэ урд дээр нэг тэмээ байсан юм. Оо за. Яар байсан. За энэ урд дээр байсан цагаан тэмээг энэ хүүхэд янзалсан гэж шүү. Бичээрэй. Урд дээр байсан цагаан тэмээг цэнхэр цамцтай хүүхэд үгүй хийсэ гэж. Ээ зүйтэй. Хэд настай тэмээ юм бэ? 5 настай цагаан тэмээ байсан шүү дээ. Оо 5 настай цагаан тэмээг цэнхэр цамцтай хүүхэд яг өөрөө ганцаараа үгүй хийсэ гэж чүү. За ямар процесс болсон процессыг яриад. За би сая ингэ сонсох нь ингэж байгаа юм шиг. За нэг харанхуй орой за юу. Ядуу хүүхдтэй гурван хүүхдтэй нэг айл. Одоо чи харанхуй шөн за юу. Гэр чийдэн болж байгаа ялаа батхан шавсан орой. Том ах нь хөлийн бариад, баг нь дөнгөө хөлийн бариад. Дунд ах нь ингэ гаргаал. Тэгээд юм хэдэн хүүхдүүдийг ходоодын бодоод тогоогоо тастай хийсэн байгаа ш. Хүний тэмээгээр. За дорж авах бичээрэй. За ах дүү нийлсэн цэнгэр замтай гурван хүүхэд. Цагаан тэмээг ядаа та нийлж байгаа цааш даруй гэж чүү. За зүйтэй. За гаргаа асууж урчих та. Хэн би юу? Тий. За зүйтэй. Миний гойн одоо хэний цагаан тэмээний талаар яриад байгаа юм бэ? Хөөшгөө. Энэ цэнхэр цамцтай гэж юу хууль хийгээд гараад ирээ. Чи биш зүгээр. Энд зурчих. Гаргаа ус ингэж зурчих. Ухаа зүйтэй зүйтэй. Тэр цэнхэр цамцтай гэж олгол хэрэгтэй те тэр одоо. За ингээ барьж байгаа юм. Хэний цагаан тэмээ вэ? Ямар муухай үгүй хийгээвэ? Таны цагаан тэмээ. Таны ш. Наад юм чи алтаа сая хүлээгээд энэ дээр гарынхаа үсгийг зурчлаа шүү дээ. Одоо миний цагаан тэмээг энэ мүү цэнхэр цамцтай хүүхэд аа? Би юу? За байлцагчаа. За хувцас өмсөрэй. Ой За нэг баригдлаа шүү дээ. Одоо maaхан гомдолтой. Энэ одоо ямар одоо хоёулаа ястаныг арга хэмжээг авна шүү дээ. Давхарсан юм бол чи. Чи ямар муухай хүүхэд вэ чи? Мөнгө өгч толгой миний цагаан тэмээг чи үгүй хийдэг хэмтэй чи. Та намайг хэлээд байгаа юм уу? Өөр чамайг өөр төрийн хувцас өмсчөө чи. Ой, би хэсгээ байцаагч нурж байгаа. Би чамайг үсээч хүн байна мэдвч. Халтын юм бэ нөө. Ямар хайсан юм бэ? Ямар муухай хүүхэд чи за байх. Би та ой. Аава, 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 үгүй та ч одоо аа бас хүүхдээ дагуулад ирсэн энэ аа. За чи хүүхдтэйгээ сүүлийн удаа уулзвал уулзахгүй тэгээд арилжсан мэдвч. Аава та юу яриад таны хүү шүү дээ. Аташаа танаа хүү. Миний муу бор байд вэ шүү дээ. Ямар том болоо вэ? Сайн уу миний. Одоо одоо аавын өвчнө хөдөлсөн яваа юм байна шүү дээ. Та ч одоо яаж ч хүн байж тоо. Хурим ихлүү жөрөөд юу хэлнэ гэж хаад хурдхан шиг гараад ирэгээ тэр чигээр алгуулах юм та ч тоо. Хой дээлээ өмсөд гарснаа санаж гинөө аава. Чи хэний хөрөн болж байгаа юм? Эд миний хөрөн болж байгаа шүү дээ аава. Миний хүү ажилгүй яах юм аав. Гэхдээ цагаан тэмээнийхээ өчрийг оллоо. Энэ цэнхэр цамцтай хүүхд миний цагаан тэмээг цааш таруулсан байна миний. Аташаа энэ цэнхэр цамцтайг намаа гэдэг хин гэдэг хэлээд өг та аав та. Юу яриад байгаа юм аава? Энэ чи нэгдүгээр наад үчи манай сумын хэсгийн байцаагч. Хоёрдугаарт манад ямар ч цагаан тэмээ байхгүй шүү дээ. Байхгүй мүү? Байхгүй шүү дээ. Чи яга манад нэг юм хөөрхөн нэг юм хөөрхөн цагаан тэмээ байгаагүй. Ямар? Яга нэг юмсэн бүжгэлж байгаа юм шиг хөөрхөн цагаан тэмээ. Штэ аав тэр чин миний орны ард талд байдаг цагаан тэмээний зурагтай хевсийг яриад явна шүү дээ аав. Тэгжэл таарна дааж манай цагаан тэмээ байдаг юм аа. Тэр чи аав жилийн өмнө эрвээхээ идсэн шүү дээ. Цэнхэр эрвээхээ идсэн үү? За мэдэхгүй мэдэхгүй яаж. Ой танад цагаан тэмээ байхгүй юу? Байхгүй бодож явахгүй яав. Ямар цамтай бэ? Би 7 хоног хайж штэ. Даргаа хувцас өмсгөө. За уучлаарай. Мөг балиараа нэг үт чи гамлах гэсэн зогсож байна. Хашоо. Юм уу яг ихтэй хүний шоронд явуулсан. Энэ манай сум дэрсэн шинэ байцаагч уу. За танилцсан юм нөхөө. Мууч штэ. Тийм үү. Ах нь гэхдээ 4 сайхан амьд алдсан шүү миний. За олж өгнө. За манай нутгийн мэдэн тийм ээ. Надад 4 сайхан амьд байсан. За зүсдэг дөрөв. Нэг юм хөөрхөн заа, нэг хөөрхөн заа байсан. Тэр нэг хөөрхөн сармагч. Тэр нэг хөөрхөн туудаа, нэг хөөрхөн тэр дуудаа. Тэр нэг хөөрхөн шуу тагтаа. Манай нутгийн мэдэн тийм ээ. Байхгүй миний хүү тийм ээ. За тэр дөрөв амьд чи манай авдран дээр байлээ аав. Дөрүүдээ давхарлаад байлээ ямар хэцүү юм бэ аав. Юу гэж тэрийг давхарлуулж ядгийг тал руу бэлчээх яа. Эвдээ дөрөв амьд. За тэр явъя та аав. Та уучлаарай дорж байгаа мөнгөнөө шалт юм юм бол бадгүй холоо мөнхөн шорж уучих гэж. Миний хөгшөө дорж. Чи ер нь нэг төв орж тарихаа үзүүлсэн. За битгий галзуу зүг зүгээр байгаа толгойг юу гэж үзүүлэх юм. Зүгээр зүгээр. За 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 за. Инээлтэд байх юм байхгүй. Цорын төвийн энийг юмыг би нэг удаа аргаллаа. Аймгаас ирвэл яана. Цаашдаа улсын мөрдөн байцаагаас ирвэл би чадахгүй шүү. Яа яа яа. Яа. Ер нь ихгүй. Сайн юм уу эсхий төлөөлөгчийг чиг бидний гүрцэн эргээр 3 жил суулгачих уу? За яах нь вэ? За тийм юм уу яах нь вэ? Тийм ээ. Гэхдээ л аава нэг л хүн суулгахгүй бол За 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 тийм ээ. Муустай. Ингэж болохгүй шүү дээ. За тэр яах вэ хөгтүүдээ? Хөөш. Өөр бодоод байх нь хөөш. Ингээд манай ах чинь цагаан тэмээтэй байсан биз дээ. Байсан. Тэр хаавай даа юу нэ? Аа нөгөө нэг түрүү алж идчих чи юм. Оо тэнгээ таа чи надаа. Ее. Өөрийгөө цагаан тэмээг алаад идчих юм уу? Оо түү чи. Усан явдаг ганц тэмээ алдсан Оо байж тээ. өөрийгөө тэмээг ичээд одоо өрөөдөө саягаад яваад байсан биз. Оо оо аллаа юм аяж бодлоо. юм би. Оо мо аав юм аавынх нь тодгоо ёстой нэр. Мо доржоо хэлэлтгүй ёстой бүр төмөр болжээ. За тэр яг хөөш. Хүн амьд бити хэлээрээ заа юу. Ингэж мөнгөстэй ярих юм бол амьдын шившиг бот заа юу. Тэгэлгүй яа. Ер нь тэгээ би та нарт хэлээд байгаа шүү. Энэ мэдэхгүй гэдэг үг бол мянган үгний таглаа юм шүү дээ. Ямар хүсэл чамд төрөв Ямар хүсэл тачаад чамайг эзэндээ юу Яг одоо надад хэлээч Here we go! Hotline baby, come on dial now Hotline baby, this is the time I wanna be with Аа байна. you now Аа тийм байна. This is not real Миний хөш эмнэлгээс гараагүй юм уу? Үгүй и тариа хэлж байна. Өө чи наад эмчилгээ эмчилгээ чи чамд явахгүй шүү дээ. Чи хүрээд ирээ. Аа? Ийм хүмүүстэй байна шүү дээ. За дөрвөн охины дунд налж унаал байж байна. Оо. Хаашаа нурж унах уу? Ой. Ай би миний хөш өөрөө хүрээд ир заа юу эмнэлгээс гараад. За тэг баатар өдөр хүлээж. За тэг хурдан хурдан. Я болно. Hotline baby, come on dial Таны цаг ихэллээ. Та манай саунаар кафе өмсүүлээрэй. За баярлалаа. Байна уу? This is not За, тийм байна даа юу. Хаана явж байна? Юу ам бэ? Гүй гү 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 анд явахгүй явахгүй. Үнэн гоё газар байна. Энэ талаа хүчил төрөгчийн өрөөтэй, энэ талаа сүү угаалгатай, харцаа угаалгатай, эрдний өрөөтэй. Аа тий. Тэр газар чи байна харин тий. За хүрээд Баатар гүдэр хүлээж ийн. За. Ой, нэг ангаач юм. Ой, хой, хой. Энэ ястай янзын гоё газар юм. Гоё гоё тий. Хөшөө. Чи хаанаас юм гоё хуцаад өмсч юу? Таа ч байгаа шүү дээ. Болох юм уу? Болно чамайг өмсгөө тавьсан байгаа шүү. Хүн нь уурлахгүй юм уу? Юу гэж хүн нь уурлах юм? Оо, тэнгээ тэнгээ. Юу бүтэг гараад идэв ангаагаа ингээд юм явах юм. Байна байна. Оо миний шимтгээс гарсан юм би. За галс хүрээд ир заа юу. Өнөөдөр зүгээр альчаалаа тайлаа идэвлээ. Аа тэгээ тэгээ тэгээ. За за. Ингээд өмсчих орчихлоо. Ачуур дандаа явах юм. Хараа. Гоё гоё. Янз ажил мандаа шалаад өмсчлээ. Аа чи шорт штэ. Биш. Энэ өстой гоё юм аа. Ингээд өмсч хажуу талыг өрөө авахгүй юу? Ангаалах үүд дээр нь эрдэнэ өрөө өвчч. Ангаалаа дотор нь ороод иччих. Дүүр гоё гоё чолооноо. Байгаа штэ. Тэгэхээр тэндээс нэгийг авчихлаа. Хоёул хөргөж гоё юм заа юу. Юу гэж хөргөж гоё юм бэ? Тэргээ буцаа тавь. Хүү амт нь уурна штэ энэ чи. За за. За миний өөрийгөө дуртай массаж хийлэг заа юу. За. Аа сайхан ачаалаа. Оо. За авгаач би байхгүй шүү. Яра энэ авгаа биш. Тий. Энэ авгаа биш. Энэ нэг өртөө юм байна. Оо тэгээ над юм хамаа тий. Өртөө юм байна. Наад галдуу гаргаад ир. Яг тий. Галдуу гаргаад ир. Нараас далайгаа юм тавиад. Урт урт чимээгөө гараач хажуу гарч. Ямар муу ёр юм би чи. Тий. Ивана би чиний өрийг төлөх гээд найзтайгаа цуг явж исэн чинь найз маань нэг үдл өнгөрчлөө. Тэгээд найзын хажууд явах мөнгө чи зарцуулчлаа. Дуус гарч юмд өгнөө за. Би айгүй хэцүү. Вэгүй. Найзыгаа өршөөлөх вагон дотор нь явж. Алаа юм чи чад. Говчин гацаад байна шүү дээ. Чиг юм чи хатаага ирүүлээд далаг хоёр нэг гүйлгэлээ нэг гүйлгэлээ зөвхөн бурхны үг нь явчих. Хатаа могоо могоо оруулж ирэх балаад. Чи нэрээ ямар сони юм бэ? CD плеер аваад тавьчих. Өө. Энэ сайн нэр бодоод ямар танил вагоны шуум явж байна. А? Ямар танил вагоны шуум явж байна. Эртээ чи намайг эрүүлжүүлэхээс аваадхаа чойр явж байна гэж. Бүү тэгээд яг энийг тавьчихсан биз дээ энэ. Яасан муухай юм бэ чи одоо? Хүн эрүүлжүүлэхэд хоёр Өшөө. хоног. Тэр яах вэ? Юу вэ? Нөгөө хүүхнүүдийн өрөө нь хаана гэдэг юм Тэр бэ? шийд байгаа. Ийшгээ орлаа юу. За. За амжилт хүсье. Хөш. Ээ, за. За юу вэ? Юм юм. Та дээр баллах юм аа. Аа. Анд явъя гэж дуудчихад хүрээд савд ороод ирэх юм. Ээ авгаа чи буруу ойлголт төрүүлчих гэж та ан ан гэж. Гэтэ зүгээр буруу ойлгосон шүү дээ. Яа. Над руу залхахтаа дугаараа нууцлал залгаж ял да. Яаж чадгаа? Чамайг залгахаар давгаа авчаад апугаас чи ярьж байгаа шидчихье. Тэр нь юу гэж байгаа? Аригч гэдгийг чи хэлж яахгүй юу? Яасан муухай. Бүгд өдөр үйлдвэртэй зөвлөж ш чамайг. аа. Цаад баацхүүгээс над руу битгий залгах гэж хэлээ дүү. За. Хүүхэн шуухны менежер чи ярьж иргээ шидчихье. Мадам чи гинүү. Хөш. Их сони юм болоод байна. Энэ утасны хөгжил амар хурдтай хөгжиж байна. Яаж юм? Энэ авгаа шинэ утас авч өгөхгүй юу? За. Тэгсэн цагдаагийн нөгөө замын цагдаа нар үлээлэгдэг драйвер байдаг штэ. Оо тийм сохтууг илрүүлдэг нөө. Тийм ээ, тийм юм давцсан. Одоо суулгацсан байна уу? Суулгацгүй одоо одоо ууж чадгаа байсан. Хаана явж чамайг үлээлгээд. Оо, за залгаж ш. Хошоо угаар энэ иргэд орны эсмийг хамаал аюу ачдаг байх шүү. Байна уу? Уг нь. Анд явах гал байж байхгүй юу? Та өөр хаана байх вэ? Тээврийн давчаан дээр. Тээврийн давчаан дээрс Төв аймаг явдаг штэ. Тэ? Угаагүй, угаагүй. Юугаа уудаг, юугаа уудаг ямар. Гү чи одоо цагтаа биш дээ. Өдөрт хэд үлээлгдэг юм бэ? Одоо өнөөдөр дөрөвдгөө үлээж штэ чамд аа. За үлээ үлээ шиг. Яаж вэ? Айрыг уусан. Айрыг уусан. Монгол хүн айрыг ууж болдгоо юм уу? За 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 хоёр пи уусан юм аа сүртэй шүү дээ. Битэрийн 4 5 бүхлээс гайгүй л байгаа шүү дээ. Тий. Тийм ээ тий. Юу нэ? Гурван бүхэл гараад ирлээ. Яач юм бэ? За ясиг чи ямар цагтаа биш ашиг зүгээр. Битэр залгаад байлтаа чи. Чи одоо ямар хайш юм бэ? Яаж вэ? 3-аас 4 бүхэлтэй явж байгаа бололтой чи одоо. Би яаж мэдэх юм бэ? Хамдааны 3-аас 4 бүхэлтэй явж хүнд гай тарж яхаа. Хажууд үржээд 3 бүхэл болгоо хийж таа штэ. Чи үлээлэгдэг утас гэдгийг мэддэг юм уу та нар чи? Өшөө. Яа. Тэр яах вэ? Манайха сая инглээ. Би сая ийш нэг өрөөр осч тав. Ийм том. Амар том. Ийм том басна. Дүүр харцаа. Тэгээд би шотолгоо гэдэг. Уулаа. Чи аяганд хийж угаа чи юу үзье. Тэр гайгүй заяа. Хажуудлах нь өрөө ийм том бөөргс авдаг. Дүүр сүү. Цагаан идэ байгаа юм уу? Тэгээд сүүрээс дуулаа. Аяганд хийж угаа чи энэ яасан. Өө цоожгаад гараад ирсэн чинь харин дотор нэг хүн гэр. Өө угаацсан сууч. Тогоод сүү дотор орсон сууж байгаа юм уу? Тий. Ямар Монголоо алдсан нөхөр байдаг чи аа? Уулзлаа. Өө хоёроо. Энэ ястай. Нэг зэрэгний хоёр дугаар шахах. Юу ч ойлгохгүй, юу ч мэдэхгүй. Эй! За юу байна? Юу яах юу гэдэг юм бэ? Айдас л байна. Яа. Энэ юу юу газар юм бэ? Хой, надад л буулгач. Юу буулгаад байгаа бэ? Амьд орно. Хэрэгтэй. Бүр аюул болоод. За, би энэ гайгүй юу? Саадулж аав байна. Ирцээ. Ирсэн байгаа юм. За, байлгаж байна наадах. За юу вэ сайхан? За юу гэдэг юм шиг. За за юм би гайгүй үстэй. Юу би гэж. За энэ ястаа хөгийн болж ин хөш. Яасан? Юм үзээгүй өнгөд ч нүдний болоо байдаг юм байна. Яа. Нөгөө амралтын цай сүү байдаг юм байна. Хүн дотор нь ордог. За. Тэрнээс ууз ууз гарч ирсэн байж таач. Өө нүдний булаа байж чи. Тэгээ ичдэггүй араа энэ даралт буулгадаг юм жамц давс байсан байна. За. Тэрнээс хоёр удыг аваад тэр цаанаа байж тавьчих. Яах гэж байгаа юм? Очсон гэртээ очиод хоолоогоо дайлахыг гинэ. Төмөн хүн гიშгцэн давсаар яах гээд байгаа чи? Тэгж ярих юм чи нэг уутыг авъя гэдээсэн шүү. Чи би мдээгүй байсан юм чи. Болцоо. За найзуудаа. Энэ юу өмсгч юу? Энэ говцоноор өгнө байгаа. Өгнө, өгнө. Аваач чойч чилдэ штэ. Хойшлоо штэ. За шигээгийнх уулзсных ойр дуулцсангүй та. Аюул болоод байна чи. Яач Би одоо буцах гээд байна, явах гээд байна. Яач вэ? За сүүлчийн уулзалт бахаа та баяртай. Би чи гайгүй юу? Яа. Айгүй гэж юу гэдэг та нар эмнэлэгт ганц эргэх гэж яадаг юм. Эргэсэн Ингэж штэ. очсон шүү. Тэр чи эргэсэн гэдэг юм юм авч очих юм. Бид гурав ч мөнгөө нийлүүлж байгаа юм харих авсан тийм ээ? Тэгсэн. Тэгээд ямар шилтэн оруулахаар эмнэлэг твчих байгаа муухай гэж одоо туслын шилэн дотор хийгээд оруулсан шүү дээ. Оо тий байхаа. Тав дахь унтаад бүтэнсээ зэрсэн шүү дээ. Чи одоо нэг уухаараа бүгдийг уучт юм хайш. Үгүй шахуулчихгүй юу? Аах. За тэр яах вэ? Хөгжилтэй үе өнгөрсөн найзууд би салгаас их гэж ирлээ гол нь. Тэг яачаад байгаа юм? байгаа би. Хардаа энэ. А нэг шинэ утас авахаараа л юм. Биш ээ биш. IP 77. Яа тийм над чинь. Шууд харагддаг утас. Үнэртүү чинь үү? Миний утас чи бас Үнэртэг чинь юу ч биш. Өнөр тийг аргалж болно. Харагдахыг яаж аргалах юм? Одоо ингээл нээхэл бид хэдий байгаа орчин бүгд харагдана. Зуд үзэж байгаа юм шиг үү? Яг Хоёр итгэхгүй вэ? Итгэхгүй юм да та нар За ингээд одоо харагдах уу? Вэ гүү гүү гүү. Одоо би авгааргаа залгана шүү дээ. За залгасан. За залгалаа. Харж. За танах гараад ирж Байна уу? Хой! Ой ямар Одоо яана би явъя. Чи тусдаа. За, Хой хараг. Хойш одоо залгана яа чи ярьж гоо. Юу гэж Би байгаагүй За шүү. за юм вэ? Өөрөө өөртөө юм даацгаараа би байгаагүй шүү. Юу юм бэ? Ингээд ийм чил ийм юм чилж явна шүү дээ одоо тэгээд. Юу вэ? За одоо туслаа хийгээд эмдэг дээр л байна шүү дээ одоо. Өөр арга байхгүй. За тэр залгасан. За чимээгүй. За чимээгүй шүү. Чимээгүй шүү. Байна уу? Байна. Амби чи хаана байгаа юм бэ? Юу гэсэн үгүй хааваа гэж эмдэг дээр туслаа хийлгээ байж шүү дээ чи. Чиний хажуу сая доёо байсан мэт дээ. Доо ирэхээр ирсэн. Тэ хаана байгаа юм доёо? Эргэлтийн өрөөнд ороод ирсэн. Байна байна энэ. Жогон цаашаа энэ яс давчих юм гэдэггүй. Айгуу зай багтай. Сайн уу доёо? Сайн сайн байна уу? Хөө ямар гоё харагддаг юм бэ? Чи намайг харж байгаа юу? Харж ин харж ин. Өө гоё харагдчих юм. Энийг иргэдэг юм уу санаатай ш. Аа за. Тойр чи яага ийм адилхан цам цөмссөн бэ? Вэ цаанаас нь би өмсөхгүй гэдэг ах чи. Гүй манай байгууллагаас өгсөн найз юм байна да хоёулаа адилхан юм өмсөйг хэлээ. Аа за за. Доёо тэгээ миний өгш амбига юутай эргэж байгаа юм бэ? Эртээр бол нэг тусал оруулсан. Тэгээд одоо бол энэ ч нэг хар цай байдаг юм байна. Сүүтэй цай байна. Жанц давс байдаг юм байна. Энэ шууд хүчил төрөгч юу? Тарианы өрөө. Олон гоё юм байна. Тарианы өрөө хүчил төрөгч өрөө гэж сольж өрөө. Хүүе доёо. Чи эмнэлэг дээр явчих яага буу хүртсэн бэ? Оо тий энийг анд ав дагуулж явд юм уу санаатай. Ингэж энэ химийн энэ тариагаар хэрэггүй. Байгалийн аргаар л идгүүлэх хэрэгтэй. Ганцхан цаг Төв аймаг руу авч явбал ангийн бахаар хоол гэж өгчөөд ирэх үү? Айгүй сайн гэнэ. Ста гаргаад Яа, яста гоё шүү дээ. Эм чи зөвшөөрсөн юм уу? Зөвшөөрсөн. Аа за за баачгүй төт хоёр явахгүй байгаа зү тэ. Тэр хоёрыг дагуулж явсаас нохоо дагуулж явсан дээ. За за. Доёо, найз нь чамааг болохоор зөвшөөрч байгаа шүү заа юу. За баярлалаа. Чи зөвшөөрж байгаа юм уу? Хүүш амби чи над туслаа. Яста гоё утсан шүү. Яста гоё утсан баярлсан шүү. Яста гоё утсанаа. Яста навши утсанаа над. Хаач юм харж байна. Аваарч надад над руу урж явах. Би юу яач юм бэ? Чи ч дандаа 3 4 бүтээ явах юм шиг тэгэлгүй яах юм. Ямар буухай. Наа чи яста нэг бүр баблах юм байна. За яста буухай юмд орцолтлоо. За найзуудаа. За одоо гэрчлэг залгахгүй үстэй. Юу яа? Нэг уулзсны хэдүүлээ нэг төр чигсэн налгаа давъя даа. Тэгээд та. За. Хаалаа тэр массаж. Массаж дуудаад байгаа. Эй, массаж хийдгий. Хайлоо. Хүү. Гараа гараад Ой, Юу? чи хэд настай? 18 та харин та? 18 аа. Тийм. Надаас нэг дүү юм байна. Ямар амар овтой юм бэ? Яах вэ төргийнхоо? Таныг хэн гэдэг вэ? Ахыг төөтөө гэдэг. Мэдсэн юм аа. Яаж мэдсэн чи? Та намайг танихгүй байна уу? Би чамайг хараач юм байна арай. Аа тэгвэл буржгар бутаа гэдэг хүн таних уу? Манай авган юу юу? Тийм. Тэгээд Би охин нь байна. Оо би чамтай юм ярихгүй. Та ямар ордных юм? Тийш дээ би офицеруудын ордны шүү. Биш ээ. Од гаргаараа. Ахаа би дурлалын ордных юм да. Аха. Та эцэгтэй юу? Байхгүй үнэртээ ганцхан хоол би. Та тэгвэл байрцаа юу? Байна. Хаус дотор төрөө явж идэх штэ. Бид надад ч төр болно шүү заяа. И аби утас чинь. Хой ходроо яваа. Ходроо Алам судан зай. Хойш юу яа чи ярьж байгаа? Юу гэж би ярьж байгаа юм бэ? Эмдгээс эмдгээс чи. Одоо эмдгээс гацсан байгаа. Гацсан байгаа. Гадаа байх ёстой шүү. Гадаа Гараа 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 гараа. Та яв. Гарахгүй. Гарахгүй. Энэ эргүүл. Хөө чи бүр хорооллоо авч явдаг юм байна шүү дээ чи. За анхаараа гадаагаа шүү. За. Байна уу? Байна. Та хоёр хаана явж байна? Тээврийн давчаан дээр байж, тээврийн давчаан дээрс Төв аймаг явдаг шүү дээ. Тий. Тээврийн давчаа гэхэд наа чи яасан нам гүн байх юм бэ? 5 шар нэг хүү явуулаа 5 шар 5 шар явуулаа. Оо. Тээврийн давчаанаас 5 шар явдаггүй юм шүү дээ. Харин одоо явдаг болцсон байна. Айгүй тэнэг юм аа. Эвгүй. Дархан нэг хүү дархан нэг ав. Дархан явахгүй Төв аймаг явчих. За за. Амин шүү. Хоёр наагураа нэг жаахан алхаацх та. Хаашаа алхах юм бэ? Наа тавиараа жаахан яваацх та. За алхацгаая да. Энэ чинь би муугаа чи удаа алах яа. Удаах алах юм да. Хороо дотроо алах юм шүү. Нөгөө тийшгээ яв. За нааш яваарай. Хүүшээ наа чи басгүй юу гэж явж байгаа юм бэ? Амби хөөе. Харуултаа чи баацгүй наа чи юу хийж явж байгаа юм бэ? Аа. Баацгүй юу хийж явж байгаа? Одоо дагуулж явах нохоо байдгүй. Тэгээд одоо Хатинэ. Хүү сайн уу багий? Оо, сайн. За юу вэ? За сайн уу. Сайн уу? Оо, хоёр найзыгаа онгоцны бүл дээрээс гаргаж өгөхөд Юу? Яагаа вэ? Төв аймаг руу нисхийн урдуур ороодоггүй юу? Тэр ороодгийг чинь нисэх гэж яриад байхгүй юу? Аа за за за. Наа баацгүй чи хаашаа сохтой байгаа мó толгойдоо юу? Гүү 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 ганцхан бүхэл дээрээс ганцхан бүхэл байл. Хаа очиж ганцхан бүхэлдээ л явна. Чи. Аа за за. За Доё. миний аа Баацгүйг авч явахгүй байгаа зү. Үгүй харин энэ чинь байгууллагынхаа урлагийн үзлэгт орчоод явж гин гэж чинь юу гэж авч явах вэ? Энэ чинь харин чимбаршиг болсон байдаг юм байна шүү дээ харин. Яста тэнийгэ. Тэгээ одоо очиж нөгөө загсны нөгөө зарцаа марцаа биш ээ. Таргууны нөгөө үргэлэг мөргөлөг юм. Тий тий тий. За яста гоё байна. За за за. За. Баярлаа гоё харагдаж шүү. Чи гоё харагдаж байна. Яста авгаач яста муу харагдаж. Ямар хэцүү юм бэ ч. Харин тэгээд Кино тоглож байгаа шүү дээ чи. Бидний жаргалтай мөч өнгөрлөө гэдэг чинь энэ байхгүй юу? За. Одоо дуусаа. За. Хөш зориг орох. Нэг ангийн дөрөв ямар ганц удаа амраал үсттэй чи. Би ямар муу юм хийж байгаа биш. Үнэ хэлчихдэг байж юу? Харин тэгдэг л өстэй. Аа, чи саавал муухай. Нэг татцгаах уу? Нэг барь. Хөөста. Их чөлөө аваад ирсэн. Залуу байж ямар хүсэл чамд төрөө Ямар хүсэл тачаас чамайг эзэндээ юу Яг одоо надад хэлээч За. Энэ ертөнцийн бүх мундаг эрчүүдийн төлөө, нөхөрлийн төлөө, Эрчүүдийн төлөө. This is the time I wanna be Күүд орно. Гоё. За мэрэгшин. Хүү тийш ор. И. Би уцчих. Аа навч чи дахиад залгаж байна. За болоо. Энэ үг ихтэй чулуу. Одоо би байхгүй шүү. Одоо би байхгүй. Одоо гадаа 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 болохгүй. Тэр нөгөө Одоо юу харахгүй. гэдэг вэ? За и буулгах За байж. юм бэ? Ерөөсөө ингэ. Нааш сууцгаа. За. Машин явж байгаа болохоос. Наа чи том юм үзэгдэхгүй байгаа шүү. Энэ хавьяа. За анхаар бэлнэ үү? Бэлэн. Анхаар мотор. Байна уу? Оо чи залгаад байсан юм уу? Явж ийн явж ийн. Оо. Доё чи яагаад жолоо ирсэн бэ? Гэхдээ харин энэ жолооч нарих утсан байдаг. Харж. Тэгэхээр хөөгд болгоцлаа. Найдвартай дээр үсттэй өвчтөн хүн авч явж байгаа юм чинь. Аа за за. Та Яа нар шонгийн яасан? мод өнгөрөө сайхан байна оо. Хүүшээ та нар яасан хурдан явд юм бэ? Наа шонгийн модноо чи жирэлцээд ах юм. Чи жоо удаа юу төтөө. Юу дөтөө вэ? Төө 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 бишээ. Тато гэж мотороо ярьж Тийм шээ. таттог би ч машин барахаар мотортойгоо яриад явдаг шүү дээ. Энэ Таттог таны дахиад та манай охтуудаа сайхан сэнгээрээ. Наа чи юу вэ? Амби хөөш. Амби чи харуултаа болтой амби. Харуултаа. Чи ямар амир досолт юм бэ чи одоо? нүх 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 вэ нүх вэ. Амби хөөш. Оо. Наа чи юу хүүхэн байсан бэ? Ямар юу хүүхэн бэ? Чи рекламны гудамжны төмрийн самбар өнгөрч байна. Архины рекламд байна. Тэгээ самбар яхаараа ярьдгийм бэ амби. Аа досгод л ярьж байгаа юм шиг байхгүй юу да. Тий. За за. Та нар тэгээ яваач яагаад зогсчихвоо? Чи явъя төтөө. Төтөө гин таттоо. За за. За ер нь ингээд долгио их муудж байна шүү. Хөө зөө яа. Юу гэнэ амби? Дан дон тун. Ямар заваа юм бэ энэ? За би гурван хүүхэдтэй айл эцэг хүн шүү. Санал барьж чаад машин ботог явж идэх. Би боли. Би боли. Би боли. За би одоо явъя. Би найзтайгаа уулзал болоо. Хөөш. Тэгээ одоо нэгд би нэр холбогдсон. Баалгүй нэр холбогдсон. Тэгээ одоо хөдөө явна гэсэн шал удлаа ярьсан болно шүү дээ. Одоо даваа л. Инг мэдүү. Хөдөө очсон гэж өөрөө залгаах. Яаж хөдөө босох бэ сав. Наа цэнгэр алчуур аваад. Юу яах юм? Наадхыг ард барихгүй юу? Чи ерөөсөө мөнх хөх тэнгэрийн доор л яри мэдүү. За. Аа. Залах уу? Яриа. Тэнгэр бэлнэ үү? Тэнгэр цэлмж байна гэж. Үйл нүүж байна. Манай Бан бан чи хаана байгаа юм бэ? юугээ солиороод байгаа чи? Хөдөө ирсэн байна. Уул оргоол төв аймаг байна чи. Тэгээ чиний ард юу цэнгэртэй байгаа юм? Цэлмэг хөх тэнгэр. Ямар танаа утаатай Улаанбаатарын тэнгэр үү? Хөө наа тэнгэр чи яасан ойрхон тэнгэр вэ? Ингэж харагддаг, ингэж харагдчихлаа байхгүй чамд. Гүк гүк. Гүк гүк. Энэ нохой гоц нохой. Гөгөө гоцож гин. Гөгөө. Энэ сайхан байгальтай. Гоё байгальтай газар юм аа. Оо хөгшин тэгвэл байгаль харъя да. Аа, тэнцээ чи ингээд одоо бугын санг яаж явах вэ? Одоо тэгээд Хөгшин сайхан байгаль харъя. Хүүшээ наа чи яасан сонин мод вэ? Даалан модны санг яаж явах вэ? Одоо манайхан бас юм хийдэг болчихжээ. Бас аа. Нэг үе бодвол. Миний өгшин наагураа алхаад алхаад. Хаашаа ийшээ юу ийшээ юу? Баруунгаар тал руугаа Ийшээ л алхая да. За би ийшээ алхлаа шүү. Хүүшээ наа чи юун татвэ? Дотны санг яаж явах вэ гэж байна. Аа? Бас юм хийдэг болсон байж монголчууд ч аа. За за. Миний өгшөө алхаад алхаад. Ахаад алхах юм уу? Алх алх. Одоо алхаад батарей суух юм байна шүү. Амби наа чи юу сонин муур вэ? Хөө. Хөдөөний мууралдаг анган юм аа. Маягийн тарган юм аа. Оо хийх юм байхгүй гахаад байгаа юм шахагдал ингээ байж идэв байж тийм чи. Аа за за миний өгшөө алхаад алхаад. За алхаа да. Яагаад цагаараа явчих вэ би? Манан. Чи ман татвал жимс боловсроод чи юм юм болж штэ чи чи. Аа. За тэгээ та хинээд байгаа юм дээ? Бид нар хинээд байгаа л дооёгийн эмээг энд нь байна. Тэгвэл хөгшин эмээтэй нь яриа да. Эмээ нь асуурсан юм. Байгаа байна байгаа байна өө эмээ нь байсан юм уу? Энэ эмээ ч одоо дүлийдээ юм харахгүй дээ. За яах вэ яри. Татэ яриг нэ. Байна уу? Сайн байна уу эмээ? Та сайн уу хөөхөө? Амби миний өгшөө өгшин эмээгийнхэн царайг харъя. Вэ юуг харах вэ? За битээ баялаа да наа чи төөтөл өсдөж. Чи төөтөг явж байгаа гэж хэлэхгүй яасан бэ? Чамаас айгаа чамаас айгаа л ийжтэй. Та та тавч байна хүүхээ тавч байна. Чамаас айгаа л ийжтэй. Одоо буслаа буслаа шиг өрнө. Энэ машиныг асаач. Би хэлсэн би болио би явчих. Тэгэл та сайхан одоо найзуудыгаа тэнгээс юм байхгүй өөрөө тэнгээс юм байхгүй одоо ингэж хоор зүгээр би явъя. Яшиг. За одоо дүүс. Нэг длийг уулзлах байна шүү дээ. Нэг татцгаач. Тэгээд найзгаа эмнэлэнд хүргэж өгье. Залгаж магадгүй би эмнэлгээ бэлтчихье. Тийм ээ тийм ээ. Өш баригдахаас өмнө цөмөрөөний савнд орчихлоо түүхүү. Чи яах гээд байгаа вэ? Нэг орчихлоо. Нэг чи баригдах гээд ядчих واخ. Би л орлоо шүү. Ерөөс анд явдгаараа л явдаг байсан. За чи эмнэлгээ бэлтчих. Аач. Туслаа хийлгэнэ. Аа утсан дээр чи нэг юм улаан юм улалзаал байгаа юм да. Төрөөнөөс хойш аа. Энэ матаад байгаа юм биш үү? Харин. За байрлал байрлалын тодорхойлолт биш үү? Байна уу? Байна. Чи хаана вэ? Солиоч эмнэлэг дээр ирсэн байж. Оо яасан хурдан эмнэлэг дээр ирсэн. Үгүй яа та нараас айгаад бид нар ер нь дандаа хурдан давхиж хурд гэтрүүлдэг шин. Дандаа та нараас айгаад шин шүү дээ. Өвчтэй амби инээ угаарай. Үгүй эмний цаг болцсон уу? Болцсон шүү. Амби миний өгшөө. Өгш наран чамд сайхан баяжтай цай ичээд эмнэлэг дээр чи очиж. Өнөөдөр эргэлт хэрэггүй өгшөө. Маргааш чи хаа яваад байгаа юм бэ? Хөгшин эмнэлэг дээр чи ирсэн байна амби. Манайхаа ичээс дөө хүүхнүүдэд нэг нэгээр нь аваадсан. Оо чи мө чи хөөш. Чи мө чи хөөй. Чи саунд юу хийж яваа? Чи хараа өөрөө хаана юу хийж яваа? Солиор би эмнэлэг дээрээ биш байна. Амби чи яасан өөдгүй юм бэ? Би хамаагүй шүү. Би хөдөө газар. За битээ баяглаад даа. Амби чи яасан өөдгүй юм бэ? Зүгээр надад үннээ хэлчихэд яасан юм бэ? Би дөрөв саав цуглаа гэсэн бол би юуг та дөрвийг загнах юм бэ амби? Зүгээр миний өгшөө үннээ л хэлчих байсан шүү дээ. Харин үннээ хэлэхээр чи энэ саав чи бас айгүй нэр хүн юм даа. Үгүй зүгээр шүү дээ миний өгшөө. Би дөрөв найзуудаараа саав цуглаа гэсэн бол хөгшний юу гэж уурлах юм бэ амби? Тийм үү? Тэгэлгүй яах юм бэ? Тэгвэл үннээ хэлэх шиг амархан юм хаа байдгийг чи. Үннээ хэлдэг миний өгшөө. Үннээ хэлье л да тэгвэл. Тэгэлтэй. Саав цуучаа та дөрөв хайчих чийсэн. Үннээ хэл. Караоке. Караоке дор. Караоке дор. Оо. Дуулна штэ. Караоке орчоод. Караоке орчоод дараа нь яах вэ? Диско. Мэдээж баарн дор. Явах да. Диско ч хэлүүдэ хайчих вэ? Төөтөөгийн хэцэг байгаа. Харин гэж бол ястаа байхгүй. Би ганцаар. Та нар яасан даварцсан юм бэ? Амби чи юм уу яасан зэв юм бэ? Би чамаар дахиж ингэж дормжлуулж чадахгүй шүү амби. Би яг одоо чамаас саллаа. Баяртай амби. Үннээ хэлэхээр салцдаг л байхгүй юу? Endless love. Та нар ч одоо ажиллаа хийж яадаг юм бэ? Тэр дадлаг хийлгэж байгаа ангаахын оюутнуудаа хэлээрэй. Нохоо муурн дээр туршилт хийгээд байна. Гадаа муурн гуцаад нохоогоо хөөгөө явж шин. Имэж болох уу? Алив тэр Бацаа гэж үнийг тархины зургийг аваад. Хурдл хурдл. Би чи одоо зураг нуглаа ийцэн багтаа яаж? Энэ хүний толгой нуглаа ийцэнтэй ялгаа юу ийсэн юм чи? Алив ерөнхийг дуудаад. Хурдлаарай. Бушуул. За одоо манай ерөнхий эмч гарч ирээд нэг талаа танд бүгдийн тайлбарлаад өгнө. За яа санаа зовлоо. За юу болсон яасан? Ерөнхий энийг хартаа. Чи ч одоо ангаах ухааны салбарт 41 жил ажиллаад иймхэн зураг уншиж чаддгүй юм хааш. Үгүй харин энд нэг жаахан юм байгаад энэ нэг талаад өгөөч. Аль энэ Энэ дээр харин юун жоохон бэ чи? Амар том авдар биш үү чи? Энэ чинь өнгөрцөн хүн юм биш үү? Үгүй гүү гүү гүү. Энэ анх удаахаа тархиныхаа зургийг авахулсан хүн байгаа. Амьд юм уу? Амьд. Ээ. Энэ анх удаа биш төгсгөлийн шатанд орсон. Энэ 7 хоногоос итэрэхгүй. Энэ одоо ийм том хавдрыг би халах Монголд итгээд энэ хавдраад хизээж чалж байгаа юм байна. Энэ яасан үзүүлэх гээд байгаа юм уу? Зараашаа. Та эрүүл байна зүгээр юм зүгээр. Энэ хүн бол зүгээр юм биш үү? Чи саяны хэлдэг хүний үг нь үнэн үү? Хатуу ч гэсэн үнэ. Одоо яа их улаан нүүрэн дээр нь хилээ хийчихэж байгаа юм чи. Тэгтээ ах минь сэтгэлээр унаад юу хөвдөө. Та чинь одоо хорвоод бүх юма хийцэн хүн ихтер хүүхд мөхч одоо байгаа үсттэй. Хамгийн гол нь сэтгэлээр тайван бай. Тэгэл 7 хоног гэдэг чи амьдрал баг ч гэсэн бас асар их хугацаа шүү дээ. Явах тийшээ юм умаа бэлдээд юу гэнэ. Буруу ярьж байна. Хамгийн гол нь тайван бай. Юмыг яаж мэдгүй идэгч юм билүү? За за. Юу одоо юм шилжих 가야 한다고 어쩔 수 없다고 너의 손 잡은 채 나는 울고만 있었지 언젠가는 꼭 돌아올 거라고 За манайхаа за баярлалаа. Ёстой баярлалаа. За манайхаа за би маш их баярлж байна. Өнөөдөр манай компани ерөнхий захирал миний төрсөн ахын одоо төрсөн өдөр юу ах вэ? Одоо насны ойд хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Ингээд төрсөн өдрийн эзэн маань хаана байна аа? Төрсөн өдрийн эзэн миний хань удахгүй ирнэ. Одоохон одоохон ир. За за би та нараас хувийн нэг өчүүгэн юм гуйя. Миний ах бол одоо Солонгосын сериалыг алгасалгүй үздэг хөө. Тийм учраас одоо миний өмнөөс гэх юм уу бүгдээрээ нэг миний ахыг 1000 түм насал тугай гэж хэлээд өгөхгүй юу? Баярлалаа. Хайртай хань чамдаа төрсөн өдрийн гад халуун мэнд хүргэе. Миний ах 1000 түм наслах болтугай. За манайхаа тэр өрөөрөө орцгоё. Дасан ширээн дээр орцгоё. Баярын төргий. Хүргье. Бүгд юу бодоод байгаа юм бэ? Юу бодоод байгаа? Юу бодоод байгаа? Юу юу болоод гэж дээ. Чиний төрсөн өдрийг тэмдэглэх гээд наа чин хамт олон чи бүгдээрээ ирсэн байж тээ. Үүний төрсөн өдөр. Цагаа олж тэмдэглэжтэй. Яагаад байгаа юм бэ миний хань? Юу яагаад байгаа гэж? Цаа чи энэ тархины зургийн хариу гарсан байна. Аа, миний ханийн тарих чи угтаад Хоо чи компьютер бид- юм чинь. Үүний чи компьютер компьютер яриг. Та компьютерт вирус юм байна. Юу гэсэн үг юм бэ? Юу юу гэсэн үг юм? Миний тарих хавдартай байна гэж. Ашгүй ашгүй ашгүй. Яна яна. Одоо тэгээд яам гэж байна? Ах юу вэ? Ямар нэгэн арга чарга байхгүй юм уу та? Яана гэж энэ та хитээд өгөлтөө чи. Аа. 7 хоног л амьд явах юм. Аа чи. Аа тусуу чи хараад та чи одоо. Юу наадах гэж би яах юм бэ чи? Одоо юм бэ? Санем за. Яахаар хавдар хавцчих. Манай удам тавдар мавдар байгаагүй. Миний хайр ах цаг бусаар Хай. 7 хоногийн дараа ийм болно шүү дээ хаа. Үүндээ яагаад байгаа та? Аа? Дистэйгэр та нар амьдаар л орсон юу? Болох юм уу? Чи Юу гэж тэгж яах юм бэ? Яна. Тэг үгүй. Ямар нэгэн арга чарга алга. Ямар нэг арга алгуу эн чинь шинжлэх ухаан хөгжөөд байна аа. Арга ухаан хөгжөөд байна эн чинь аа. Нэгээс нь ингээл аваад нөгөөх нь ингээл хийдэг энэ төр юм хүм гарсан байж та бас тийм юм болохгүй юу? Аа болохгүй л. Миний дүү ахтай. Би ойр айгүй их ажилтаа юм. Хөдөө дандаа хөдөө юм. Нэрээ тийм арга гэсэн шүү дээ. Үгүй тийм их хүн амт ингээ халуун сүргэлээ хайгаа явчих болохгүй юм уу? Хайчих юу гэдэг? Миний хөгшин өгөх юм уу? Эмэгтэй хүнийх тохирохгүй хаа. Аа тэгнэ л дээ. Үгүй хаа одоо 7 хоног гэдэг бол одоо богино хугацаа штэ. Цаавал яах вэ ингээл яваал өгнө штэ ингээл тий. Тэгж одоо үлдсэн яах юм бэ энэ чи одоо ингээл одоо компани нэр мэр шилжүүлэх одоо ядханаад машины гэрчлэгээ шилжүүлэх гээл одоо юу Чи миний төрсөн үнэн үгүй юу аа? Тийм штэ харин тэгэл одоо хурдан авсан дээр штэ одоо жолооны юу гэрчлэгээ бол яг хүн очихгүй болохгүй. Юу ч амжихгүй шүү 7 хоног. Намайг нэг орсууч дараад наадах юм аа ярьцаа. Тэгээд ахаа юу яах вэ? Шатаах юм уу болох юу? Яриад байгаа чи чи. Та өөрөө мэдээ, өөрөө л мэдээ. Та нар чи барагтаах юм байна. Арай нэг удаан цамдаа гарч байгаа юм биш үү? Энэ нэг 7 хоног би нэг энэ орчлон хорвоод чи нэг 50 амгалан баясаа юу? Дараад та нар тэгээд наадах юм шиг. Тэгээ гэрээс мэрээс юу? Би одоо яах юм бэ? Одоо яах юм? Одоо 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 яах одоо үлдсэл л бодно шүү. Үлдсэл одоо одоо амиа бодно шүү. Одоо яах юм бэ? Одоо би энэ байгууллагын менежерийн ажлыг дөнгөн данган хийж чадчихэл. Одоо яаж би тэр том ширээний ард ганцаархнаа суугаад гар хэсэг зурнаа. Би яана би яана. Яаж энэ бүх ажлыг би нуруун дээрээс За миний дүү. Битгий тэрэн санаа зов да. Тэр том ширээний чи ард миний уугангүй сууд. Ха! Ха ха! Чи мө юу вэ хөөш? Чи битгий тэгж алтан ургийн дундуур шургалаарай. А? Чи бол зүгээр нэг манай хаатын үед ингээл энэ тэндээс олж явдаг олдмол эмүүдийн нэг штэ. Би бол зулайгаа гიშгэж ярьсан төрсөн дүүн байна. Та тэгэд тэр алтан ургийг чинь уган үрийг төрүүлсэн эмэгтэй хүн байна. За надтай ингэж ярил заяа. Би өөрийг чинь тэр 7 хоногийн дараа гудамжны цаатлын гудамжны мухар таяш. Яна? Тэрийг л цаа ойлгоорой. Миний дүү бити тэгэрээ заа юу. Их чинь за миний дүү ерөөсөө тэр компани өөрөө ав заа юу. За баярлалаа. Тэгэхээр компани захирлын хөдөлмөрийн эхний шийдвэрээ гаргая. Өнөөдөр танай хамаатангууд олон, манай хамаатангууд олон, зулгаагчид олон. Харин тийм ээ. Тийм учраас хамгийн түрүү танайхын 6 өрөө байраа За. зараад нэг өрөө байр дөрвийг аваад арга алгуу тэгээд одоо ер нь аа Яана. ямар сони юм бэ? Хөөш. Нөгөө зурагтын мэдээ би тэрүүгээр олохгүй ч хаана байна? Зурагтын доор байгаа штэ өвгөө. Оо тийм үү. За хөөш. Би нөгөө солонгосын одоо ингэж кино ч одоо яг хэдэн сэр тогтоод. Гэхдээ одоо нэг 8 англи байгаа шүү дээ сүүлийн. 8. Тий. Нөгөө төгсгөл ангийн үзэж чадахгүй нэ. За. За яах. Гэхдээ ахаа тэгээд за тэгэхээр юм байна. Одоо амьдрал нь бодох хэрэгтэй. Тэгээд 6 өрөө байрыг зараад нэг өрөө байр дөрвийг аваад голоор нь цэв. Хамгийн зөв шийдвэр. Хамгийн энэрэнгүй шийдвэр. 3 үднийг ядаж хоёрыг өгч болов. За тэгвэл тэр гудамж руугаа. За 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 миний дүү тэр байраач гэсэн чинийхээ шийдээ заа юу. Харин машины миний дүү үүдээ үлдээчих. Хо-хо-хо. Компани захирлын унжижсэн машиныг компани захирлал унах ёстой байдаг. Миний дүү 3 хүүхдийн бодлоо чи. Өшөө энэргүй гэх юм бол машины зараад задал зараад голоор нь цэв. За тэгээд Одоо ингэхээс өөр арга байхгүй. Тэгээд заа. Ингэж шийдээ. Чинийхээр удаа. Сайн байна уу? Сайн. Бацаа гэж хүн байна уу? Байгаа баа. Бараг байхгүй одоо би байна. Юу ярьсан? Би энэ юунаас донорын төвөөс Хоо эмнэлгээс шалгаагаас Бага байж байгаа. Одоо ямар найдлахгүй гэсэн та нар яах гээд байгаа юм бэ? Одоо ямар найдлага? Мэдчихэж байгаа. 7 хоног. Тийм ээ 7 хоног. Эмнэлгээс явж байгаа гинэ өвгөө. Аа. Аа сайн байна уу? За. За тэгэхээр За тэгээ цааш нь яриа. Би энэ хүнтэй ярих юм аа. Гэхдээ би ерөнхий менежер нь. Би эхнэр нь байгаа. Ойлгоч. Хамгийн гол нь энэ хүний зөвшөөрөл хэрэгтэй. Би сонсох хэрэгтэй юм. За за за. Орж ил та яаж. Энэ үнтэй биш. Аа би энэ донорын төвөөс яваамаа. Аа тэгээд энэ хавдар судлалын төвөөс таны нөгөө нэг анкетыг авсан юм. Аа. Тэгээд дэлгэрэнгүй байлаа тань танилцуулсан гэж гисэн. Та чи нэг 7 хоногийн дараа ингээ ингэх гээд шүү дээ тийм ээ. Уучлаарай бидний ажил юм аа. Тэгээд манай захиалга ороод ирсэн байгаамаа. Тэгээд таны ингээд анкетыг үзсэн таны зүрхний чүүд ажил их хөөрхөн тийм хэвийн ажиллагаатай байна. Тэгээд 80 сая авъя гэсэн үг. Гэтэ 7 хоногийн дараа л да. Одоо гол мотор ичэл 80 сая гэсэн үг шүү. Уучлаарай миний дөө. Ямар нэгэн 8 ярих гэж байгаа бол надтай ярина шүү. Аа за. Тэгээ энэ хүний бие нь муу байгаа ойлгож ойлгож байна. ойлгож. Ямар нэгэн 8 яриул надтай. Ааха. Хөө. Ямар нэгэн санхүүгийн асуудалтай юм ярих бол би шийдэн шүү. Би шийдэх ёстой биз дээ. Аа зөв. Энэ хоёр хүнтэй ярьчих уу? Ойлгомжтой шүү дээ. Юу ярих гэдэг юм? Яг гоо гол моторын 80 сая л авъя гэж байгаа юм. Моторын үү? Тий. Задал задлахгүй. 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 Үшээ тэгэд бүтнээр нь аваад хаяг зөндөө гарна шүү дээ. Тэгэхгүй яадгийг. Шинэ оных. Юу юм? Явсан километр цагийг хар. Газар матрыг хар. Тийм шүү дээ. Газар нь ойлгомжтой шүү дээ. Юу километр яриад байгаа юм бэ? Юу юм? Чи. Шинэ оны юм чи яа? Ай би ч одоо юу яриад байгаа юм? Чи намайг бүгдээр нь зарчих юм уу чи? Юуг нь оршуулах гэдэг чи? Юуг тань юу яриад байгаа юм? Би Ford Excursion машин ярьж байна. Биш ээ, биш биш. Наад хүн чинь өөр юм яриад байна та нар. Өөр ямар тийм үнэтэй юу юм? Үгүй би наад заяахын чинь зүрхийг 80 сая гэж байгаа байхгүй юу? Аа. Зарахгүй мó? Үгүй зарахгүй. Аха. Чи яасан муухай юм ярьдаг хүүхдээ яваа чи яв. Үнэ хэлсэн шүү. Үгүй үгүй зарахгүй шүү миний дүү. 80 сая. Үгүй үгүй зарахгүй шүү миний дүү. Аа. Зарахгүй гэдэг чи чи яваа чи чи яасан муухай хүүхдээ чи. Өөх. Тийм үнэтэй байт юм уу? Хөш. Энэ чинь бүр бүр том ундраг судлал олдож байгаа юм Юу юу? яриад байгаа? Чиний ах чинь шүү дээ чи яасан муухай юм чи. 80 сая төгрөг болох нь уу? Юу ч Би Ой, танаа хамаатагууд димэн дээр эргэлцээ хар хэрээ юу чи? Сайн уу аха. Хоц. Оо за за. Баярлалаа. Одоо явуул. Аха 80 сая. Миний дүү. Иш. Миний муу бэлэвсэн ихч. Баярлалаа минь. За одоо тайвшир. Оо тайвшир тайвшир. Миний дүү нэгчигээ гэж ирэх юм даа. Өө би одоо нөгөө заяа ахын цагаан костюм бичгийг авт юм санаатай ирж явах явж явахгүй юу? Юу яриад байгаа юм чи? Хоо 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 хоо. Тэр сарал костюм бичгийг сумьяад өгнө шүү. Манай хамаатан их дандаа ноосон давдаг үү юм уу? Чи ядаж яасан муухай юм бэ? Ядаж 7 хоногийн дараа ирчих Өө чи юм хомоо хуваарлаад эхэлсэн болов гэж би сандраа. Хоош. Тэр худалдааны комик утаад өгнө шүү. Дандаа манай хамаатан талан дээр унтдаг юм уу? Чи өөр нь юугаад байгаа юм бэ? Эдгээр нь амьд байгаа шүү тэгж ярих юм бол эдгээр дандаа ингэж дээлдэг байхгүй. Эдгээр ингэж аваад тэг чинь гэсэн дүүд юм аваад тэр юу гинэ? Цагаан костюм бичиг нөө хар бичиг гэх. За За юу. байж байгаа. Оо юм хомоо хуваарлаагүй юм болов айд чи хуваарлаад эхэлсэн байсан юм шүү дээ. Аас. За наа цагаан бичиг чи над яг томдоо таардаг. Тэгээд их чинь хэд хоногоос тэр ахын даах бичиг авчиж байгаа. Ах нь өөрөө Яг цагаан таарч байгаа. Цагаан цамцтай нь хамтаа. Зүгээр зүгээр. Наач гоё бичиг харин тийм. Өө цааш цааш цааш. Юу? Сайн уу хаа. Дүүн харин хонхны болохгүй таны костюм бичиг хийгэл гуйгаал. Тэгвэл яг 8 хоноод аваад байна. Удаахгүй. Яг л 8 хоног. Удаахгүй. Удаахгүй. За 8 хоног одоо бид хоёр бараг уулзахгүй. Аваад. За бүр аваа явах уу тий хаа. За ахын гуталц гоё л харагдаад байгаа юм л да. За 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 яах вэ яа. Аха нөгөө туслыгийн гашаа бай шиг тэмбэ хахад яаж чи гэж байгаа штэ хөрхөө тийм үү одоо нялхнаа зү. Үгүй. Аа за сайн байцгаана уу? Аа сайн. Юу энэ Бацаих гэдэг. Аа яа тийм байхгүй би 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 бүх асуудлыг шийднэ. Аа та юм уу? Би шүүхийн шийдвэр гүйцэтгэх газраас явж байна. Би шийднэ. Энэ үн чи юу улсаас нэг 100 сая төгрөг зээлсэн байх штэ. Тэрийг энэ шийднэ. Энэ ч одоо ямар хаашаа янз юм бэ ч одоо. Тэгээ одоо та нар юу яах хэрэгтэй вэ? Тэр одоо төлөр мөнгө хурдан гүйцэх төлөх хэрэгтэй байна. Хэрвээ тэгж чадахгүй бол одоо би хуулийн дагуу хатуу хариуцлага тооцох гээд байна. Хуулийн дагуу яаш шийдэх? Үгүй чи хуулийн дагуу баримтлаа штэ тэр. Баримтчил. Яах юм бэ? Авлаад аваад. Чирээд аваад ирээ. Аваад яв. За мэдхгүй. Хэнийг гавдуун та нар өөрсдөө шийд. Ямар ч үс би танад 24 цагийн хугацаа өглөө шүү. Тэгээ хэрвээ чадахгүй бол би хэд өргөж битүүрчлээ шүү. Яалаа гэж. Үйцээ. Орхидоо. Оо, өөрөө өтөндөө баригдсан. Ямар юмны чи компани захирал байх вэ чаа? Миний дүү даргаж өгөл. Одоо зайл. Одоо зайл. Миний дүү бидний дүү. Энэ юм уу аяг чи манад ихэнд болчих. Жав чи. За ямар нохоо хөөж байгаа штэ. Найзтайгаа Бацсан байхгүй. 7 хоногийн дараа харин хүч номер ирээрээ мэдүү. Бацсан этэ миний ганц сууг солилцоод тэгээд би Та нарын найз гэд нохоо юу эдий? Арх газар юу эдий? Миний дүү чи бити загнал. Юу суугаад. Өөр юу вэ даяхаа? Хүүе. Юм уу тэ миний. Хөөш. За сайн юм миний өгшөө. За чи хаанаас гараад ирвэ? Үгүй хаанаас явах вэ? Энэ гудамжнаас гараад ирлээ. Нөгөө хэдий сонсоотоо. Найз нэг эвгүй мэдээ сонслоо. Миний найзаа чи юу гэсэн хэл байдгийг бэ чи? Яг одоо жам юм хойлоо. Юуны чи жам гэж чиний оронд би байсан бол дээр байхгүй юу чи? Чи чи хүнд хэрэгтэй үстэй миний найз. Үчи би чи би чи хөштэй чи 10 жилийг би чамаас уулж байгаа алд өгсөн. Дээд сургуулийн конкурс чи миний өмнөөс ороод сургуульд орсон. Муудаал би арх угаад явж байгаа болохоос биш. Харин миний өгш хүрээд ирдэг чи өстой сайн байна. Чи ирэлгүй яах юм бэ чи? Харин хоёулаа энийг хэд хоног дээр хоёулаа чи манад бай. Хоёулаа нэг оо харвагийнхаа ямиг ярьсан шиг хэд хоног нэг сайн. Юу вэ юу вэ? Найз нь зүгээр л мэд мэдчээл чамд нэг сэтгэлийн үг хэлчээл гарыг гэж бодсон. Баяж. Үсний гац юм байв. Хоёулаа би чи би ямар арихгүй чи ирээгүй. Би ямар чамаг тэгж бодчих вэ? За миний найз баяж. Найз чамд найз чамд амнаас илүү хайртай шүү миний. Заяа. Би ингэж байхаар чи чи хүнд хэрэгтэй үг найзынхаа тархийг авал даа чи жоо согтуул тархил даа тэгтээ. Юу авал та гинэ? Вэг. Махт ямар найздаа туслах мөнгө төгрөг илдэв шолт юм байх биш. Тэгэд яах вэ? Хэрэгтэй юм бол миний тархийг чамаагүй авал гэж хэлээ зогсъё. Тархи яах вэ? Та зүрхөө өгч чадах уу? Хиш. Миний дүү нааш. Найзынхаа төлөө үхэж чаддгүй хүнийг найз гэж хэлдэггүй юм бид үү? Баярлалаа. Ёстой их баярлалаа. Юунд баярлж байна? Ах танаас өөрөө гуйхасаа санаа зовоод байгаа юм. Намайг хэлчихсэн. Би хамаагүй зөрөгтэй хэллээ. Зүрхөө өгөөч гэсэн юм аа. Тэгвэл тангийн зүгээр болно гинэ. Тэгвэл одоо ав та та. За би тэгвэл ярьчих чинь. 5 сая нэмий гэж. Ав. За, ёстой жинхэнэ найз гэдэг бол та. Хүний найз гэдэг бол та. Мөн үү? Мөн. Ямар амархан суугдаа вэ юу? Би тооцоо ш. За, тантай юу? Окей. За юу. Яа, Ясаа баярлалаа. Аваад Жинхэнэ найз. Одоо шууд аваад эхэлчихэв. Одоо шууд Яна юу хийж Энэ байгаа бол вэ? бидний гац. Бидний гац. Манай Бацаа гэж хүн байна уу? Одоо цаашаа байх. Ой, Би манай найз Байг хойшоо. Өө, та яаж манайхыг бодоод ирвэ? Та ч юм уу азтай хүү юм аа. Та яаж юу? Удлаа удлаа удлаа. Танд ямар ч тархины хавдар байхгүй. Юу? Энэ хар. Энэ зурган дээр чинь ялаа бааччихжээ. За ах минь Нэр лүү? нэрээ байлгүй яа би. Бид одоо ямар ч хавдар байхгүй юу? Байхгүй нэг мө хариуцлагагүй совилогчаас болж яахгүй юу? Амьдраад бай, амьдраад бай. Ямар Баяр цай. хүргье. Хөө гэж. Та тодорхой битгий зүсэрч. Чи болооч чи цаашаа. Одоо штэ. Ямар штэ харин. Би яагаад байгаа юм бэ? Харин тийм ээ наад чи ингэж л үсчээд байгаа. Энэ мэдэр зүгээр үү? Харин өөрийг нь За чи ч гэсэн. Би чамайг сая айжс хайж явчих байх. Харин тийм ээ. За бац миний өгч найзгаа ястаа уучлаарай. Яс. Уга би сая ийшээ нэг ажилд явчихад ирлээ л дээ. Тэгсэн чинь тэнийг толгой яах гэж арх ууч яваа. Яс. Найз нь чамд зүрхээ өгье гэсэн чинь юм архинаас болж миний зүрх чамд тэнцэхгүй гинэ. За чи найзгаа ястаа уучлаа. Найз нь үнэн голоос өгчий гэж бодсон юм шүү. Одоо найз нь одоо найз нь ястаа арх уухгүй. Одоо найз нь ястаа арх уухгүй бид үү? Чи найзгаа уучлаа. Найз нь яагаад бэлэн байж чадсангүй. Одоо уухгүй найз. Чи надаа чи надаа ихтэй өгөх гэж байсан юм уу? Чи чамд өгөхгүй өөр хүнд өгөх юм бэ? Бодлууд дагуулсан Баярлалаа найз. Хинхэн багын дурсан Жасанхдаа Харин чи найздаа гомдуу та. Яг хэрэгтэй үед тусалж чадахгүй. Энэ бүү архинаас л болж байгаа. Одоо ястаа уухгүй найз нь. Найз нь уухгүй байж байгаад бэлэн байж. Вэ миний найз яад гэж. Вэ оо. Би зүгээрээ. Чи найзтай байх ямар сайхан юм бэ? Тэгэхэд намайг тойрсон энэ бэлтгэгчгүүдийг харлаа. Намайг тойрсон энэ бэлтгэгчгүүдийг надад таниулж өгсөн. Тэр ялаа. Бат дугай. Иргэх цаг